Дэлхийн нийтэд жил дунджаар 10 сая хүн 25 дрийн улмаас нас ордог гэх судалгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргажээ. Харин манай улсад хүн амын нас оролтын тэргүүлэх шалтгаан зүрх судасны өвчлөл байгаа бол хоёр дахь шалтгааныг хорт хавдар эзэлж байна. Хамгийн гол нь хорт хавдраар нас орж байгаа иргэдийн 70-80% нь эрт илрүүлэг онцлогоонд хамрагдаагүй улмаас эмчилгээ авах боломжгүй болсон хойно мэддэг байна. Тиймээс 21 аймаг 9 дүрэгт хорт хавдрын эрт илрүүлэг онцлогооны төв байгуулахар төлөвлөн холбогдох хуульд өөрчлөлт оруулах асуудлыг улсын хурлаар хилцэж байна. Хууль батлагдсанаар 40-с дээш насны иргэдийг 7 төрлийн илрүүлэг онцлогоонд хамруулж улсын төсвөөс хөрөнгө гаргах юм а. Тэгээд эрт онцлоод 1-2 дугаар үедээр нэмжлэх боломж нь байгаад тэрийг нээх гэдэг ингээд явж байгаа нь хэцүү байна. Бид 2-3 асуулт байна. Энэ зайлшгүй үслэг онцлогоонд хамрагддаг энэ тогтолцоог яаж бүрдүүлэх вэ? Ерөнхийдөө ингээ харахад бол дандаа 40-с дээш насныхан эрт онцлогоо заавал хамрагдах, тэрнийхэн төлбөрийн төр хариуцнаа гэх хэлбрээр явж байна. Одоо энэ 30-аас 40-с доош насны хүмүүс яах вэ? Өнөөгийн байгаа нөхцөл байдал дээрээс нь мэрэгжлийн хүмүүсийн хэлж байгаа бол 40-с 40 наснаас дээшээ бол ер нь эрт бүлэг рүү шууд ордог гэж одоо тайлбар өгч байгаа учраас бидний хувьд бол за ямар ч байсан эрт бүлэгт хамгийн түрүүнд орж ирдэг нас нь бол 47 явчихж байгаа юм байна. Мэдээж 35, 36 гэдэг нь байхгүй гэж аав биш. Гэхдээ масаараа нилээх орж байгаа учраас 40 насыг бол онцлоо оруулж байгаа маа. Энэ хуулийн төслийн гол зорилго ерөөсөө тэр 21 аймаг 9 дүрэгт хорт хавдрын эрт илрүүлэх нэгж байгуулж ийм боломжийг үрдүүлж байгаа. За 2018 оны 10 дугаар сарын 1-ээс эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн бид нар тогтвортой олон улсын жишгт нийцсэн өөрчлөлт сэргийлэх үйлсгийн тогтолцоог бүрдүүлсэн. 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш насныханд олон улсын жишгт нийцүүлэн тухайн наснд тохиолдож болзошгүй хорт хавдрыг эрт илрүүлэх 8 төрлийн хорт хавдрыг эрт илрүүлэх энэ вакциныг мөн одоо өөрчлөлт сэргийлэх үйлчилгээ энэ вакцинд оруулсан байгаа. А тэгвэл үүгээр хязгаарлагдаж болохгүй гэж хилж байгаа гишүүдийн саналтай нэг байгаа юм. Ягаад гэвэл ерөөсөө дэлхий дээр хорт хавдар бол цааштай өснө нэмэгдэх нь тодорхой байна. Нэгдүгээр шалтгаан насжилт байна. Цаг агаарын өөрчлөлт амьдралын хэв маяг хоол хүнсгээд олон зүйлээр шалтгаалаад хорт хавдрын өвчлөлт нэмэгдэх эрсдэл ерөөсөө байгаа учраас айл болох хорт хавдрыг эрт илрүүлэх, эмчлэх, хүний нөөц, тоног төхөөрөмж, техник технологийн дэвшил талд илүү анхаарах хэрэгтэй гэдэг энэ чиглэл рүү дэлхийн нийтээр явцсан. Тийм учраас энэ дэлхийн нийтийн чиглэл рүү нэгдэх одоо ихний алхам нь бол өнөөдрийг нь орж байгаа хуулийн төслөө гэж ингэж үзэж байгаа юм. Эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүд батлагдсанаар хорт хавдрыг эрт илрүүлэх онцлогооны төвийг аймаг бүрт байгуулна. Хавдрын чиглэл төрөөс эрчимтэй анхаарч байгаагийн үндсэн дээр энэ жилд Орнод аймгийг компьютер томографаар хангасан байна. Гэвч одоогийн байдлаар Булган, Орхон, Архангай зэрэг 6 аймаг онцлогооны томографгүй байгаа гэдгийг хэлж байгаа маа. Тиймээс нийт хорт хавдрын онцтой хүмүүсийн дийлэнх нь хожуу үедээ онцлуулсан байдаг тул холбогдох хуульд өөрчлөлт оруулан эрт илрүүлэх онцлогоо хийснээр хавдрын улмаас насорж байгаа иргэдийн тоог 60 орчим хувиар бууруулах юм байна. Эрт илрүүлэг онцлогоо хамгийн нэгдүгээр асуудал бол эрт илрүүлэг онцлогооны асуудал. За цаашдаа том урт хугацаанд бид нар энэ эрүүл мэндийн өрчсөн сэргийлэх боловсрол олгох энэ хавдрын тухай ойлголт сэрэмжлүүлэг олох асуудал бол хамгийн чухал асуудал байна гэж хараад байгаа. Энэ тал дээр яамны зүгээс ер нь та хэд манаас энэ боловсрол соёл одоо шинжилгээ хаан босролын хамт хамтарч ер нь ямар ажлыг хийхэд төлөвлөж байгаа бол хавдрын чиглэлд бол төр зэсгээс онцгойлон анхаарч байгаа шүү. 2018 онд хавдрын судлалын үндэсний төвийн байшин барилгыг 5000 м квадратаар өргөдөж чадсан. Үүний үр дүнд бол 2 сарын хүлээгдэл маань одоо 14-өөс 30 хоног хүлээгдэлтэй байгаа. За хэдийгээр буурсан гэхдээ 14-өөс 30 хоног гэдэг бол бас л одоо урт хүлээгдэл байгаа учраас цаашид бол одоо өргөжүүлэх шаардлагатай. За дээр нь бид нар үндэсний онцлогоо эмчилгээний төв, ангаахын шинжилгээ ухааны их сургуулиудыг ашиглалтанд оруллаа. За эдгээр нь энэ хорт хавдрыг онцлуулах гэж, за орчин үеийн эмнэлгийн тусламж үйлчилгээ авах гэж байдгаа барж гадаад орныг зорих энэ урсгалыг эрс бууруулах ийм боломжийг бол ингээд бүрдүүлсэн байгаа. За дээр нь хөдөө орон нутгийн тухайд бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тусламжтай мобайл технологи бид нар нэвтрүүлсэн 97 газар, өөрөөр хэлэх юм бол малчны хотод дасгдсан хорооны иргэдэд гэрт нь очиж эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа. Зүрхний бичлэг хийж байна, эхот харж байна, одоо бүх төрлийн шинжилгээнүүдийг авч байна. Энэ одоо ажлуудыг хийгээд явж байгаа. Тийм учраас бол ямар ч тохиолдолд
ард иргэдийнхаа эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх хүслийг тамруулах чиглэлд бол эрүүл мэндийн яам бол ингээд бодлоготой ажиллаж байгаа. 2018 онд бол улсын төсөвт анх удаа 2.8 тэрбум төгрөг суулгаж, за тухайн нэгдсэн эмнэлэг болон бүсийн онцлогийн эмчилгээний төвүүдээс шинэ эмчилгээ техник технологи нэвтрүүлэхэд улсын төсвөөс ардлыг нь гаргаж гадаадын өндөр хөгжилтэй оронд анх удаа сургаж эхэлсэн. Тийм учраас бол ер нь бол дотоод болон гадаад сургалтуудад тасралтгүй ингээд явж байгаа. Өөрөө мэдхгүй эрүүл эмшиг явж байгаа хүмүүсийг л хавтар байна уу юу гэдгийг л онцлох гээд байгаа шүү дээ. Эрдэсөө энийг л эрт илрүүлэх гэж нэрлээд байгаа юм. Тэгээд нийтдээ бол нэг эхний удаадаа бол 23.9 тэрбум төгрөгийн асуудал яригдчих байгаа. 20 оны төсөв тавьчихгүй бол энэ хууль нь бол бас 2 жил гарна дарагдсанаасаа болоод бол төсөвт нь хөрөнгө тавигдахгүй яваад байна. Энэ хууль батлагдсанараа ер нь эрт илрүүлснээр л ердөө хүм урт насалдгийм байлээ. Тийм учраас хавдар судлаач эхний ээлжинд хорт хавдрыг эрт илрүүлэх чиглэлд хууль эрхцэн орчныг бүрдүүлэх юм. Үүний дараа улсын төсвөөс хөрөнгө санхүүжилтийг баталснаар урьдчилан сэргийлэх хүслэгт хэрэгдэг хамруулна. Иймхүү гişүүд асуулт асууж хариулт авсны дараа эрүүл мэндийн тухай хууль болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн цэслүүдийг дараагийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороороо шилжүүллээ.